Улсын хурлын дарга занд шатар бүгд найрамд солонгос улсад ажлын ажлыг хийлээ. Энэ хүрээнд парламент хоорондын хамтын ажиллагааг шин шатанд гаргах, хоёр улсын харилцааг эдийн засгийн агуулгаар өргөжүүлэх, тэр дундаа ногоон эдийн засгийн хамтын ажиллагааг эрчимжүүлэх зэрэг олон асуудлыг хилэлцсэн байна. Хоёр орны худалдааны нийт бараа эргэлт 2020 оны эцсийн байдлаар 257 сая амрикт доллар болж өнгөрсөн жилээс 13% буурсан байна. Тэгвэл 2021 оны 12 дугаар сарын байдлаар 532 сая амрикт доллар болсноос экспорт 223 сая амрикт доллар, импорт 309 орчим сая амрикт доллар болжээ. Улсын хурлын дарга тус улсын ерөнхий сайдтай хийсэн уулзалтын үеэр худалдаа эдийн засгийн харилцааг өргөжүүлэхэд хууль эрх зүйн таатай орчин шаарлагтай байгаа болохоор онцгой анхаарч ажиллана гэдгийг илэрхийллээ. Монгол иргэдийн тийм ээ бүтэмсэл амгасуус зорчих энэ тал дээр хада визийн асуудлыг хөнгөвчлөх талаар бол одоо бас гарч Асийн газрын хаан төвшөнд л одоо ярилцаж ямар шийдвэр гаргаж болох талаар бол одоо бас ажиллаж байгаа юм болвол Улсын хурлын даргатай болцгоо ярих юм болвол Түүнчлэн бүгд найрамдах солонгос улсын төв банк болон Эксим банкны удирдлагуудтай уулзаж агарын бохирдлыг багасгах Автозамын төвчрлийг бууруулах байгаль орчинд ээлтэй бүтээн байгуулалтын салбарт хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлж, ногоон эдийн засгийн хөгжлийг дэмжих өргөжтэй шин төсөл хөтөлбөр хамтран хэрэгжүүлэх талаар санал бодлоо солилцлоо. Өмнөх зээл хэлцээрээс гадна ер нь цэвэр одоо ногоон хөгжил зориулж 500 орчим сая долларын зээл авах боломж судалж үзэхийг бол одоо санал болголоо. Энэ асуудлыг бол хоёр улсын засгийн газрын төвшөнд ялангуяа одоо сангийн яам хооронд бол ярилцаж тохирч одоо тийм ээ шийдвэрлэх ёстой асуудлаа гэдэг дээр бол одоо бас нэлээд тийм дэмжсэн байр суурь илэрхийлсэн байгаа. Номхон далайг дамансан товтортой хөгжлийн яриа хэлэлцээ олон улсын форумд оролцох. Ногоон эдийн засгийн хөгжлийг дэмжих санхүүжилт босгох хөнгөлттэй зээл тусламжийн асуудлаар мөн хэлэлцсэн байна.